За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт Сибирийн wellness-чүүд, та бүхэндээ энэ гайхалтай өдрийн мэндийг хүргье. Намайг Самдангийн Болдмаа гэдэг. Рубин бизнес лидер Цолтой Монгол улсаас та бүхэнтэйгээ мэндчилж байна. За, миний хувьд Siberian Wellness корпорацид ирэхээсээ өмнө цалингаас цалингийн хооронд амьдралаа болгодог жирийн нэгэн эмэгтэй байсан бол энэхүү корпорацид ирснээр амьдралын чанар маш гайхалтайгаар өөрчлөгдсөн. Энэхүү боломжуудад хүрэхэд компани маш олон боломжууд байдаг. А энэ боломжид баг хамт олонтойгоо хүрснээр одоо маш их баяр жаргалыг мэдэрч байна. Яагаад гэвэл миний баг асар хүчирхэг баг команд болсон. А мөн надаас гадна таван рубин бизнес лидер төрсөн нь үнэхээр маш олон хүмүүсийг аз жаргалтай баян тансаг болгож байгаа юм аа. Тийм болохтой зэрэг та бүхэнд энэхүү гайхалтай боломжийг хүн болгон хүртээсэй гэж хүсэж байна. Амжилт хүсье та бүхэндээ.